Цуст сувг үзүүлж байна. Самбуугийн хишиг буян 1957 онд төрсөн бөгөөд 1965 онд 10 жилийн 23 дугаар сургуульд орж суралцаад 1971 онд дүрслэх урлагийн дунд сургуулийн уран зургийн ангид орж суралцжээ. Багасаа зураг зурах авьяастай хүүхэд байж сайхан ч зурна. Харамсалтай нь 1973 онд хэрэгт холбогдсноор сургуулиа төгсөж чадаагүй аж. Юу болсон бэ гэхээр хишиг буян гэртээ зураг зураад сууж байтал сансарт байдаг найз нь уцтаж "Намайг энд хэдэн залуу дээрлэхэд байна, чи хүрээд ирээч" гэж гуйчлээ. Тэгэд хишиг буян зурж байсан зургаа орхиод сансарт очтол 5 6 залуу найзыг нь дээрлэхэд байж байсан байна. Тэдний нэг нь хутга гаргаж ирээд найзыг нь хутгалах гээд дайрахаар нь хишиг буян хутгийг нь булааж аваад зөрүүлээд хутгалчихаж. Ингээд тэр ганц хутгийн мөрдөнд 4 сар гаруй хоригдсны дараа энэ хэрэгтэй 3 жилийн ял аваад дайртын колонд очжээ. Тэгээд жил 6 сар ял идлээд гарч ирсэн байна. 1976 онд цэрэгт явсан боловч 1978 онд бас л зодоо нүдэний хэрэгт холбогджээ. Гэхдээ бас л бусдыг өмөөрч байгаад өөрөө хохирсон байдаг. Тэр үед 40 мянгатынхаа хүүхдийг өмөөрөөд 5 6 хал цэрэгтэй зодолджээ. Өөрөө 2 дахь оны цэрэг байсан тэрээр өнөөх хал цэргүүдийг архи уугаад сууж байхад нь явж ороод "Та нар манай 40 мянгатын хүүхдийг яагаад дээрлэхэд байгаа юм бэ? Мөнгө төгрөгийг нь буцааж өг" гэж лээ. Тэгтэл тэдний нэг нь хишиг буянгийн араас гитэж байгаад ард аз руу нь архины шилээр зөхөж, үүнээс болж хишиг буян нөгөө 5 6 хал цэргийг бүгдийг нь барьж авч зодоод нэг цэргийг нь бүр архитай шилээр зөхөж гэмтээснээр бөөн асуудал үүссэн аж. Ингээд тэр давтан хэрэгээр Мантийн шоронд очсон бөгөөд энэ цагаас хойш л буруу замаар орчихсон байна. Уг нь тэрээр сэтгэл сайтай, шударга, нөхөрсөг, бусдад тусархаг хүн байж. Үүн дээр зориг зүрхтэй гэж жигтэйхэн. Гэвч тэрхүү зориг зүрх нь түүнийг жаахан буруу зам руу хөтөлчихсөн бололтой. Хэрвээ дүрслэх урлагийн сургуулиа төгсөөд зөв замаар явсан бол уран зургаар юм дуулгаж мэдхэл нөхөр байж. Мөрдөнд байхдаа саахны хайрцаган дээр хөзөр зураад хүмүүст өгдөг. Ганц удгийн хянагч нар хүртэл түүгээр хөзөр болон янз бүрийн юм зуруулдаг байсан байгаа юм. 1982 онд хишиг буян бас л бусдын өмнөөс шоронд орсон гин. Сайн найзынх нь дүүгийн малгайг хоёр залуу дээрэмдчихэж. Тэгээд хишиг буян дээр ирээд "Миний малгайг аваад өгөөч" гэж гуйхаар нь хишиг буян нөгөө хоёр дээр очиод малгайг нь нэгтэл аль хэдийн зарчихсан байж. Тэгэнгүүт нь "За, та хоёр ямар ч гэсэн өөрсдөөсөө мөнгө гаргаад малгай авч өгч манай найзын дүүг хохирлгүй болго" гэж лээ. Гэтэл нөгөө хоёр чинь айлаас юм хулгайж зараад малгай аваад өгчихжээ. Төлөлгүй хулгайн хэрэг нь илэрснээр нөгөө хоёр чинь хишиг буян биднийг дарамталж хулгай хийлгэсэн гээд цагдаад мэдүүлчихсэн байна. Ингээд мань нэр хүн дарамталж хулгай хийлгэсэн гэдгээр мөрдөнд хоригдсон гин. Дараа нь гарч ирээд нөгөө хоёр нөхөртэйгээ архитаж байгаад "Та нар хүн матаж шоронд хийлгэдэг ёстой өөдгүй хулгайчуд" гээд барьж авч зодсноор дахиад л Мантийн шорон руу ажигджээ. Хишиг буян сайн даач тэр хоёртой архитаагүй. Цаад хоёр нь түүнээс айсандаа болоод архи авч өгч долгионсон байгаа юм. Ер нь хишиг буян дандаа ингэж бусдын өмнөөс орон шоронд орж байсан хүн аж. Үүнийг найз нөхдөд нь ч батлана. 1987 онд шоронгоос гарч ирээд их сайхан томоочсон гэдэг. 87-оос 90 он хүртэл өөрийнхөө оюун ухааныг дайчилж эгч зүйл сурч мэджээ. Ажил хийж амьдрахын төлөө бас чадах чинээгээрээ зүтгэсэн байдаг. Ямар сайндаа л хүнд машин механизмын автокраны ангийг төгсөж байсан гин. Мөн Япон хэлний анхны курсыг төгссөнөөр японоор чөлөөтэй уншиж бичдэг болсноос нь үзвэл зургийн авьяастайгаас гадна хэлний авьяастай нэгэн байж. Англи хэл бие дааж сураад, дээр нь төвд хэл бие дааж сурч, төвдөр уншиж бичдэг болсон гин. Нэг өдөр гудамжинд тоосондоо даруулсан машин байхаар нь зөвлөлт холбоот улсад үйлдвэрлэсэн энэ машин тоосондоо дарагдаад яасан муухай юм бэ гэд японоор биччихсэн байна. Тэгтэл энэ нь том асуудал болж цагдаа нар үүнийг хятад бичиг байна гэж эндүрээд тагнуул энэ төр гэж хардсан ч юм уу хишиг буянг баривчилж аваад 72-т суулгаж байсан гэдэг. Хишиг буянгийн хамгийн сайн найз нар гэвэл жудо цогоо, багшин дээдийн тоо физикийн анги төгссөн Тамир, Батжаргал, Гэркес, Бал Баяраа, 100 дайр нар байжээ. Тэднийх улсын их дэлгүүрийн зүүн талын 1-р байранд байсан нь 40 мянгатын жинхэнэ голбот болсон газар байсан гин. Энэ ч утгаараа тэрээр тухайн үед эд модонд орж байсан пянз гэгчийг цуглуулдаг байж. Түүнд Beatles, Bee Gees гэх мэтийн том том хамтлагуудын бүх пянз байдаг байсан гин. Ер нь 40 мянгатынхнаас хамгийн их пянзтай нь хишиг буян л байж. Яагаад гэвэл түүний ээжийнх нь төрсөн дүү тухайн үед Нью-Йорк хотод нүүбэд ажилладаг байсан учраас Америкаас жинхэнэ ховор пянзнууд явуулна. 100 дайр бацаан зоригооноор хишиг буянгаас пянз гуйж сонсдог байжээ. Гэхдээ хишиг буян пянзаа өөрөө авч явж сонсоход буцаагаад авчирдаг их няхуур нямбай хүн байсан гин. Эрхүүд байсан найз нараараа 2 колонгтой мундаг том хөгжим авчруулад өрөөндөө тавьчихсан янз бүрийн пьянзыг твхэд л үрчихсэн байдаг байж. 10 жилийн сургуульд хамт байсан Аква гэдэг найз нь хойн сурч байхдаа хамгийн сүүлийн үеийн стерео хөгжим авчирч өгч байжээ. Мөн тэр уран зургийн хачин гоё альбом цуглуулдаг, уран зохиолын ном их уншдаг байж. Орос ном их цуглуулдаг байсан ба түүнийгээ орсуудад зарна. Яагаад гэвэл нэгдүгээр байр нь их дэлгүүрийн хажуу талын номын сантай өсчөнтэй байр байж. Тиймээс хишиг буян орс ном 9 даруйд нь худалдаж аваад л орсуудад зардаг байсан гин. Дээр нь тэрээр их цэвэрч ням бай. Энэ хэрээрээ тухайн үеийн хамгийн гайгүй хувцсыг өмсдөг байжээ. Хишиг буян барагтай л бол бүлгэрээ зодолддоггүй. Энд тэнд ганцаараа очиод зодолддог их зоригтой байсан гэж ярьдаг. Энд тэндхийн атмануудтай зодолдлоо гэхэд ганц зохиод л нам болгодог лут чадaltaй залуу байсан гэдэг. Ер нь ганц л зохино. Тэгээ зодоо нүдэний хэрэгээр 2 3 ч удаа шоронд орсон тэрээр хамгийн сүүлд мантаас суллагдсан. Шоронд очиод хүнд ч дээрлэхүүлж үзээгүй гэдэг. 40 мянгатын хишиг буян гэхээр шоронгийн ямар ч хулгайч мэддэг айдаг байсан гин. Уг нь тэрээр өөд болохынхоо өмнөх 3 4 жил арх ер нь уугаагүй аж. Угаасаа хүмүүс л долгинож арх өгдөг байсан болохоос хишиг буян архинд тэгтлээ хорхоосож байсангүй. Харин амьдралынхаа төгсгөл үед арх нилээд уудаг болжээ. Яагаад гэвэл авгай нь Унгар руу явчихсан аж. Хишиг буян хойноос нь Унгар явтал авгай нэг цыган нэртэй суучихсан байж. Үүнээс болж манер гуниж гутарсан ч юм уу дахиад арх ууж эхэлсэн байна. Ямар сайндал хойноос ирэхдээ шал согтуу ирж байлаа. Хишиг буянгийн нас барсан нарийн шалтгаан тодорхойгүй гин. Өөд болохынх нь урд орой Янгэр рестораны цагдаа нар зодсон гэж ярьдаг. Тэгээд маргааш өдөр нь бөмбөр худалдааны төв дээр Гамбол гэдэг найзтайгаа шараа тайлж байгаад л босоогороо нас барсан гин. Нас барсныхан дараа хорон даргад орж хорлоо ахт нь дүү чинь босоогороо нас барсан жинхэнэ эр хүн байжээ гэж хэлсэн байдаг.